Аа баярлалаа. Би энэ 3 жилийн хугацаанд улсын төсөвтэй холбоотой би нэг ганц асуулт асуух гээд байгаамаа. Тэгэхээр одоо бол би нэг жижигхэн одоо хуучин явж ирсэн түүх хэлээ л 12-аас 16 онд нөгөө Чингис самураа бондууд авч ашиглаж байх үед шотрогоос арссан эвсэл засаг барьж байх үед улс орон даяар 5 яамны хамтарсан ажлын хэсэг яваад ингээд одоо бүх сумдуудад, аймагуудад нийслэлд хийгд хөрөнгө оруулалтын жагсаалт гээд иргэдээр хилцүүлээд ингээд эренбэлсэн. Энэ хөрөнгө оруулалтын нийт түн бол одоо 50 их 80 төгрөг, 2 их 80 төгрөгөөр ингээд дундчлаад нэг эдийн засаг болцоотой байх үед төсөв хөрөнгө оруулалт ордог байх үеийн тооцоогоор бодох юм бол 25 жилд хийх ажлыг одоо ингээд 3-4 жилд хийнэ гэсэн ийм одоо санал авсан. Тэгээ энэ бол одоо хөдөө орон нутгийн төсөв хөрөнгө оруулалт хийлгэхэд маш том хүлээлт нэг талдаа үүссэн. Нөгөө талдаа энэ 12-аас 16 онд улсын эдийн засаг амаргүй байсан учраас төсөв хөрөнгө оруулалт хийгдэхгүй ингээд их сасварууд шинээр баригдах барилга объектууд бол нэгэн одоо хийгдэж чадаагүй хүлээлтийн байдлаар юм байсан. Тэгээд энэ 16 оноос улсын эдийн засаг бас нааштай өөрчлөлт гараад ингээд 16-20 оноос хойш Авоо одоо бүтээн байгуулалтын ажлууд хийгдээд эхлэхээр зэрэг одоо ингээд улсын төсвийн хөрөнгийг үрж одоо баахан цэм товолоо гэдэг ийм шүүмжлэл яриад байгаа. Тийм учраас эннийхээ одоо бодлогыг нэг тодорхой гаргаж нарийн тооцоо судалгаатай энэ хөрөнгө оруулалтынхаа ажлыг шийдэх хэрэгтэй байна. За нэг одоо барилга объект барилаа гэхэд доторх одоо тоног төхөөрөмж тавилга хэрэгслээс өсүүлээд урсгал зардлынхны юм төсөв тусгахгүй ингээд үлдчихдэг нэг ийм одоо зовлон байгаа шүү. Тийм учраас энэ ирэх он жилүүдэд улсын төсвөөр хийх хөрөнгө оруулалттай холбоотой би ганцхан зүйл тайруулж ярьж байгаа учраас улсын төсвийн хөрөнгө оруулалттай холбоотой юм дээр нэлээд чигийг гаргах хэрэгтэй шүү гэсэн. Энэ дээр ямар бодлого байгаа вэ гэсэн ийм асуулт байна. Хөрөл Батар дээр бас. За Хөрөл Батар, Жимдэг Хөрөл Батар байнгын орон төсвийн байнгын орон дээр хариуллаа. За татвар төлөгчдийн мөнгөийг бол үр дүнтэй зүйлд зарцуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ улсын төсвийн хөрөнгө оруулалтын реформын ажлыг бол сангийн ам 2019 оноос эхэлж хэрэгжүүлээ явж байна. Тусгаалan аппликейшн хийсэн, журам гаргасан. Тэгээд зөвхөн улсын төсөв дээр зурагтай зураг төсөв нь хийгдсэн. Эд тодорхой хэмжээний одоо cost benefit analysis хийгдсэн. Газрын асуудал нь шийдэгдсэн. Ийм хөрөнгө оруулалтыг тусгах ийм одоо ажлыг бол одоо сангийн ам 2019 оноос хойш тасралтгүй хэрэгжүүлээд явж байгаа. За гол үрдөнгөө бол бид нэр одоо энэ ирэх жилүүдэд энэ хөрөнгө оруулалтын талаар хийгдсэн реформ үрдөнгөө өгөх болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр Бат Эрдэнэ гишүүний хэлж байгаа зүйлт бол яг санал нэг байна. Урд өмнө одоо юу гэдгийг нэг юм компанид ажил зохиож хөрөнгө оруулалтыг жагсаалт гаргадаг биш. Яг тухайн одоо хүмүүстэй хэрэгцээтэй шаардлагатай байгаа хөрөнгө оруулалтуудыг урдчлан тооцоод бэлтгэл ажил нь хийгдээд, зураг төсөв нь хийгдээд, бүх асуудал нь хийгдээд, хөрөнгө мөнгө нь төсөв дээр тавигдлаа, бүрэн хин тавигдлаа, богинохон хугацаанд ашиглалтанд ордог ийм одоо чиглэл рүү орохоор төлөвлөж байгаа. Тэгээ энэ ажил бол энэ 2023-24 онод үргэлжлээд явна. Энэ реформын ажил их удаан хугацаанд үргэлжлэх шаардлагагүй. Одоо энэ жилдээ одоо сангийн ам бүрэн дусгаж одоо хэрэгжүүлнэ гэж одоо бодож байгаа тэмж төсөөлөөр тэмж хүлээлтээр байгаа гэдгийг бол хэлээ. Тэгэхээр Бат Эрдэнэ гишүүний хэлж байгаа зүйлүүд бол тэр төсвийн хөрөнгө оруулалтын реформ хүрээнд бүрэн шийдэгдэх явах учиртай. Бат Эрдэнэ гишүү 1 минут тодруулъя гэсэн байна. Бодмоны мөн Бат Эрдэнэ гишүү. Байна уу? Баярлалаа. Би төсвийн байнгын орооны дараагаас хариултаа бүрэн авчлаа, баярлалаа.